За, Дундговь аймгийн Өлзий сумын төгс 100 жилийн ойзруулсан хурдан шүдлэнгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжийн цаанаас эргэлээ. За, нэг тал нь жаахан үлдээд эргэчих юм даа. За, 20 жил нар саран тамгатай хар найгвар гарч ирсэн. За, Үдзүрийн зээр талцсан хүрээн дээр очиод ярина даа. За, Олд сумын Дундговь аймгийн Өлзий сумын төгс 100 жилийн ойн наадмын хурдан шүдлэнгийн уралдаан саран тасгууртай задгай хөлн тамгатай бор нэг орж ирсэн харагдаж байна. За, 13 номертой зээвэр найгвар одоо энэ Монгол улсын алдартай Жэр болдын байсан Хорломоогийн Оюунболдын хурдан алзваар гэдэг чинь энэ наадлын алзвар юм байна штэ. Цаад талынх нь морны номер хэд вэ? За, Маамын хонь хүүгийн Хорломоо гэж байж байсан. Хорломоогийн Оюунболдын хурдан зээр талцуураа наагуур явж байна. Аймгийн баяр наадмаар оригдуулсан хүрээдээ уяач та. За, зээр талаг хүрээ гарч ирсэн ба шарга алзан хүрээнд гарч ирсэн харагдаж байгаа юм. За, хөлтөө ширээтэй чомжин тамгатай хурдан шарга алзан хүрээ 5 дээр гарч ирсэн. За, 130 номертой бор хүрээ энэ Эр болдын үеийн хүрээ байх шиг байх юм даа. За, 133 номертой за Монгол улсын алдартай Эр болдын үеийн самбал өндийн наран гэрлийн бор гэдэг хүрээ юм байна. 3 дээр явж байгаа бор хүрээ. За, Монгол улсын алдартай Эр болдын үеийн Хорломоогийн Оюунболдын хурдан зээр тал зүрээ ам үзэн дээр гарчсан. Өнгөний хээрвэний номер за 107. За, 107 номер чинь харин бүртгэл дээр байхгүй юм болоо да. За, 107 103 номертой шар гадууны номер байгаад гардаг юм. За, нэг дөхөж хараад тэр хээрвэний номерыг харчих. За, Хорломоогийн Оюунболдын хурдан зээр тал зүгээр ам үзэн дээр айргийн гур самбал өндийн наран гэрлийн хурдан бор байгаа саран цэцгуртай задгай болон номтой бор. За, 119 номертой зээр талаг хүрээ араас орж ирж байна. За, энэ алаг хүрээ Дундговь аймгийн Өлзий сумын байж Мөнхтөрийн Адиа хүүгийн хурдан алаг хүрээ байна. Сумын зан сумын алдартай байж Мөнхтөрийн Адиагийн төрсөн дүү Адиа хүүгийн зээр талаг хүрээ 4 дээр шүү. За, 66 номер уу? За, 66 өнгөлөд байгаа хөрөөний номер 66. За, 66 номертой хээрүр за бас байдаггүй да, энэ хээрүү 63 номер л харагдаад байна. Сандаг зүрэнгийн хурдан хээрүрээ бол энэ араар яваад байна. За, энэ голд явж байгаа сандлаг манлан намгатай өсгөс байгаа хээрүрээ бол Дундговь аймгийн Хулд сумын алдартай байж Эрдэнэ чулууны сандаг зүрэнгийн хурдан хээрүү өнөө жилийн сайн цагаан сумын баяр наадмын төгс 100 жилийн хойд нь айрагдаад Хулд сумынхан баяр наадам түр өсөн хурдан өмнөх байна да. За, урд талынх нь 43 номер юм уу? 43 номертой хөвчтэй саран намгатай хээрүрээ орж ирсэн байна. За, 43 номертой хөвчтэй саран намгатай хээрүү Шуураган даш тандаг Төв аймгийн Зумуд сумын гэж Шуураган даш тандагийн хээрүрээ голд явж байна. Энэ 60 номертой явах хаста хонгор хүрээ. Донхорын сумын сүрэнгийн хонгор хүрээ чинь 60 номертой мордож байсан да. За, энэ 50 хэд юмдээ жижигхэн дэлхийн зассан хонгор хүрээ. За, 58 номертой хонгор хүрээ. Дундговь аймгийн Өлзий сумын Жаргал сайхны дашны хордон хонгор хүрээ байна. Аав нь 30 жилийн өмнө энэ даван дээр алдар цагаан холмороо их насны мөр түрүүлж байсан хүн шүү дээ. Шатрын Жаргал сайхан, Шатрын жаргал сайхны хүү дашны хордон хонгор хүрээ голд гараад иржээ. За, 123 номертой цагаан усан номхтой хээр хойноос орж ирж байна. За, 123 номер гэдэг чинь өнөөдрийн Өлзий сумын зүг 100 жилийн баяр наадамд оролцож байгаа Өлзий сумын Дорцомби Отхон даваагийн хээр гэдэг чинь энэ юм байна. Дундговь аймгийн Өлзий сумын үндэсний бүхий холбооны тэргүүн Дорцомби Отхон даваагийн улаан хээр дөрөв дээр гарч ирлээ. За, аман хүүзүн дээр нь Хорломоогийн Оюунболдын хурдан зээр дөрөв байгаа. За, 3 дээр 38 номертой нүтэ зүзэ домготой. За, Дамсүрэнгийн аюулгүй тамгал урд өрөөний тамгачин. За, 38 номертой хүрэн үрээ Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын 3 дугаар үгийн бож Наранболдын мөхсөргийн хурдан хүрүүрээ байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын бож Дамсүрэнгийн аюулгүй тамгатай хурдан хүрүүрээ 3 дээр байна. За, 4 дээр нь Дорцомби Отхон даваагийн хурдан хээр байгаа. За, 5 дээр нь 43 номертой Дундговь аймгийн Төв аймгийн Зумуд сумын бож Шуураган дандгийн өвчтөө саран тамгатай хээр гарч ирсэн байна. За, ингээд 5 6 дээр явж байгаа 18 номертой хонгор хойноос. За, 188 номертой хонгор хойноос ороод ирсэн. 6 дээр. За, 188 номертой хонгор Дундговь аймгийн Өлзий сумын байж Лхагвадоржийн амар түвшингийн урд хонгор байна. За, Монгол улсын жигчин Дамбадаржагийн лавгдууж өнөөдөр хоёр хайрг авч байгаа хүү амар түвшингийн хурдан хонгор 6 дээр гарч ирсэн урагшилж байна. За, ард нь Дундговь аймгийн Хулд сумын өнөө жилийн баяр наадмын түрүү Эрдэнэ чулууны сандаг сүрэнгийн хурдан хайр байна. Монгол улсын тодмолоо байж лавгийн сандлагийн унган намгатай хурдан хээрврээ. За, Өлзийн хутгийн Бат юу инкубаторын хурдан зээр дүрээ чинь гараад ирсэн. 55 номертой 3 нүдэн чанар намгатай хурдан зээр дүрээ явж байна. За, хурдан хаар хүрээтэй байсан. Түрүүн зээр дүрээг зарлагдаж оролцсон да. Өлзийн хутгийн Батын хүү инкубаторын хурдан зээр дүрээ байна. За, 58 номертой хонгор энд яваад байгаа. За, 58 номертой хонгор чинь Дундговь аймгийн Өлзий сумын Жаргал сайхны дашны хонгор. За, цаагуур нь 133 номертой нөгөө Самбал өмдийн наран гэрлийн хурдан бороо Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын эр бол байсалгыг даруулж байгаа бороо энэ явж байна. Өнгөн дээр гараад за Өлзийн хутгийн Батын хүү инкубаторын хурдан зээр дүрээ. Хулдын сандаг сүрэнгийн хурдан хээр хамарцгаа хээр байгаа. За, Хулд сумынхан баяр наадамд дурлаа сайн цагаан сумын төг 100 жилийн баяр наадамд айрагдсан юм түмэнэгтэй байна. За, залуухан ажиллага өнөө жил сумын алдарт байсгал хүртсэн. За, урд талд нь 181 номертой хонгор Дундговь аймгийн Өлзий сумын Лхагвадоржийн амар түвшингийн хурдан хонгор эхний дүүрэндээ байж наахандаа Дундговь аймгийн Өлзий сумын Лхагвадоржийн амар түвшин Хэнтий аймгийн Ганшир замын тодмортой үеж өнөө жил Соёолоо хонгор Хэнтий аймгийн Дархны бүсд айрагдуулж байсан. Өнөөдөр өглөө хээр оцрох хээр мөр хоёр нь хээр соёолоо хоёр нь айрагдсан да. За, өнгөн дээр Монгол улсын алдартай Эр болдын уйсан Хорломоогийн Оюунболдын зэр тал зүрээ өнгөлөөд гоё. За, наадлыг хэвтчээд байгаа зэр дүрийн номерыг нэг харан шүү. За 68 номертой Зэрдвэр наагуур яваад байгаа маань хөвчтэй саран тамгатай 43 номертой хээр бол Төв аймгийн зам цомын Шуурагийн дэвтэнгийн хурдан хээр байгаа. Хорломагийн оюун бүлтийн хурдан Зэрдвэр өнгөрсөн хэвээрээ зэр тал зүүрээ 13 номертой. За эдний бараг уралдаан ч байсан да дэмжих саадлын мөрийг унадаг байсан Хорломагийн оюун бол. За Дундговь аймгийн баяр наадамд Лхагватэрчийн амар түвшингийн хурдан хар айраг Хорломагийн оюун бол бас үрээ айрагдуулж байсан шүү. За нөгөө Лхагватэрчийн амар түвшингийн хурдан хонгор чи аман үзэн дээр гарсан энэ хоёр үеж бол хоёулаа Дундговь аймгийн баяр наадам зэрэг мөрөө айрагдуулж байсан. Нэг нь дөрвөлгөж нэг нь айрагдуулж байсан. Хорломагийн оюун бол Лхагватэрчийн амар түвшин хоёр өлзсөн хоёр залуу гуйж байгаа. За Шуурагийн дөчтөнгийн хурдан хээр 3 дээр Дорцомби отгон даваагийн хээр 4 дээр за 5 дээр байгаа нөгөө аюулгүй номготой хурдан үрүүрний нам номер хэд билээ? За Дамдинцэрэнгийн аюулгүй номготой хурдан хүрүүрээ. За энэ Дундговь мэлгэрийн гас 3 дугаар үеийн Наранболтын мөх цэргийн хурдан хүрүүрээ байгаа. За Сандаг сүрэнгийн хээр 6 дээр за 7 дээр Батын инкубаторын хурдан хүрүүрээ байгаа. За 8 дээр хүрүүрээ гараад ирсэн. За хойшлээ. За 68 номертой хүрүүрээ нөгөө өлзий цөмийн хойш Төмөр үлдийн Цулан баярын хүрүүрээ байна. Төмөр үлдийн Азын хүрүүрээг Төмөр үлдийн Цолон баярын даруулж байгаа. За 4 8 хүрээ явчихсан. За 9 хүрээ араас орж ирж байгаа. За 10 дээр бол Монгол Улсын алдарт Ер болдын байна. За бор тэр цаагуур 12 дээр орж ирж байна. Самбалундын наран гэрлийн бор үрээ. За 95 номертой зээр дөрөв хойноос орж ирж байна. За 95 номер гэдэг чинь өнөөдөр за Батмөнхийн Бацрангийн хурдан Өлзий цөмийн 4 дугаар өгийн хойш Батмөнхийн Бацрангийн хурдан сартай хүрүүрээ энэ сайн цагаан самын уугуул Өлзий цөмийн Батмөнхийн Бацрангийн хурдан зээр дөрөв 9 дээр юм байна. За 10 дээр нь 62 номертой бор хойноос орж иржээ. Энэ нөгөө Жамбал төрчин Пүрдүрчийн бор мөндөө. За тийм байна. Өмнө аймгийн Зогтоосын барьд нуужил 5 дурдалсан. За Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдар Жамбал төрчин Пүрдүрч баясгалан харуулж байгаа. Өмнө аймгийн Баян хуваа сумын хойш Бацхийн мөнхөрийн хурдан бор байна да. Өнгөрсөн жил Өмнө аймгийн баяр наадамдаа Бацхийн мөнхөр Бацхийн сайн баярыг ах トゥ гурван аймгийнхаа баяр наадам моригдуулж байсан. За тэр Бацхийн мөнхөрийн хурдан бор руу энэ явж байна. За 79 номертой зээр дээр Дундговь аймгийн сайн цагаан сумын 7 дугаар өгийн хойш Бацхийн мөнхөтийн хүрүүрээ байна. 11 номертой загсан тамгатай зээр дээр наадалдан. За 11 номер Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын хойш Ламдаржийн Наранбаатарын Ламдаржийн байсан Өлзий хотхоны Төвшингийн хурдан цагийн халзуураа байна. Өнгөрсөн жил Дэлгэр хангай сумын төв 100 жилийн байр нод хурдан хармарын дөрвөлсөн Эрболдын уяны самбалундын наран гэрлийн бор байж үлдчихлээ. За 11 номертой Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын хойш Наранбаатарын Ламдаржийн уяны Дундговь аймгийн Өлзий сумын Өлзий хотхоны Төвшингийн хурдан зээр тал зүүрээ дөрвөн хонгор халзуураа зарлагдаж оролцохоор 6 дурдалсан да Өлзий хотхоны Төвшин. За цаа талд нь 95 номертой нар саран тамгатай зээр дүрээ гарч ирсэн. За 95 номертой зээр дүрээ чинь нөгөө Батмөнхийн Бацрангийн хурдан хүрүүрээ байгаа жаахан үлдчихлээ дээ. За цаа талаар нь нөгөө 68 номертой Дундговь аймгийн Өлзий цөмийн Төмөр уулын Цолон баярын уйсан Төмөр уулын Аз хоёрын хурдан зээр дүрээ байна. За Жамбал төрчин Пүрэвдоржийн уяны хурдан бор Бацхийн мөнхийн хурдан бор энэ явж байна. За 79 номертой зээр дүрээ жижигхэн зээр дүрээ голд яваад байгаа. За энэ бол Дундговь аймгийн сайн цагаан сумын 7 дугаар байж Бацхийн мөнхтийн хурдан зээр дүрээ байна. За өнгөн дээр энэ хэдэн хүрээний өнгөн дээр нь Ламдагийн уйсан Дундговь аймгийн Өлзий цөмийн байж Өлзий хотхоны Төвшингийн хурдан халзуураа гараад ирлээ. За хоёр халзан одоо зарлагдаж уралдаж байна да. За Ловсондоржийн Өлзий отхон гэдэг хүний хүүхэд. Ловсондоржийн Өлзий отхоны хүү Төвшин. За даашарын Ловсондоржийн хүү Өлзий отхоны Төвшингийн хурдан халзуураа 8 дээр байгаа, 9 дээр байгаа. За өнгөний нэг 7 үрээ. За 7 дээр чинь нөгөө 38 номерт аюулгүй томготой Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын гож Наранболдын мөнх цэргийн хурдан хүрүүрээ явж байна. 7 дээр. За 6 дээр Дундговь аймгийн Өлзий цөмийн байж Өлзий худгийн Батын хүү инкубатор хурдан хүрүүрээ байна. Жандун номготой хүрүүрээ. 6 дээр. За Өлзий худгийн Бат бол 2010 оны Дундговь аймгийн баяр наадамд хурдан харын залангаа айрагдуулж байсан да хурдан хармартай Батын хүү инкубаторын хурдан зээр дүрээ 6 дээр. За 5 дээр нь Дундговь аймгийн Хулд сумын алдарт байж Эрдэнэ чулууны самдаг сөрөнгийн хурдан Монгол улсын тодмол байж лавгийн цэндлэгийн тамгатай хурдан хээр явж хээр алзуураа явж байгаа. За урд талд нь Шуурагийн Дашдандгийн хурдан хээр байна. Дунд Төв аймгийн 100 сумын Шуурагийн Дашдандгийн хурдан хээр Хөвчтэй саран тамгатай 43 номертой хээр 4 дээр. За 3 дээр нь 123 номертой амарсан Дундговь аймгийн Өлзий цөмийн үндэсний бүхий холбооны тэргүүн Дорж цэмийн отхон даваагийн хурдан хээр улаан хээр явж байгаа. За аман хүзүүн дээр нөгөө Лхагватэрчийн амар түвшингийн хурдан хонгороо. За гавьяатын гэр бүл өнөөдөр 3 хайраг руу авахад ер нь тун ойрхон байна да. Нас болгонд л ер нь морьд нь үзүүрлж уралдаад байгаа. Хээр азаргууд хөтөлсөөр руугаад ойрхон хэрээ суугаад дөрвөлсөн. За хээр соёл үрээ бас мөн өнгөнд уралцаар байгаад айргийн ам үзүүлсэн. За өнгөн дээр Дундговь аймгийн Өлзий цөмийн Монгол улсын алдартай дэмжиг задлын Эрболдын байсан Хорломагийн оюун болдын хурдан зэр тал зүрээ гараад ирсэн. За Маамын хонь хүү гэдэг байж бол Төв аймгийн Баян сумын алдарт хурдан зэгэл азаргатай байсан. 1995 оны Дундговь аймгийн Хулд сумын баяр наадамд түрүүлж байсан хонь хүүгийн зэгэл, хонь хүүгийн мөлүү зөрүү гэж хоёр хурдан бор азаргатай байсан. За энэ хүний хүү нь бол Хорломаа гэж хүн байсан. За Хорломагийн хурдан хул азарга 2003 оны Хулд сумын төвхт 80 жилийн өмнө баяр наадамд айрагдаж байсан. 1998 оны Дагеринзын гавьяатын наадамд хурдан хул соёол нь хол сайхан түрүүлж байсан да Хорломаа. За Хорломаагийн хүү нь бол Оюунболд байгаа. Сумын алдарт Хорломаагийн Оюунболд, Оюунболдын хурдан зайрлалцаар өнөөдрийн шүдлэнгийн уралдааныг өнгөлөөд энэ хүртэл уралдчихлаа. За аман өөзөөний өрөө лавдарч амарчин ангар явсан. За арын бөө өрөөнийхөө өнгөн дээр 79 номертой зээр ороод ирсэн байна шүү. За 79 номертой зээр Дундговь аймгийн Өлзий цөмийн за Дундговь аймгийн Сайн цагаан сумын Бацгийн мөнхтийн зээр залцсан өрөөний нийтийн өрөөнийхөө өнгөн дээр юм байна. 7 өрөө өнгөн дээр 8 дээр Бацгийн мөнхтийн хурдан зээр байгаа. За наагуур нь 11 номертой зээр талцсан өрөө Дэлгэр хангай сумын ойж Наранбаатарын ламдарч байсан Өлзий хотхоны Төвшингийн хурдан зээр талцсан өрөө цагаан авсан загсан тамгатай. За 38 номертой Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын уяач Наранболдын мөнх цэргийн хурдан халзан өрөө Дэлгэр хангай уяаны хоёр өрөөний дунд яваад байна да. За 62 номертой Дундговь аймгийн Улс сумын аймгийн алдарт уяач Жамбал бүрдэржийн уясан Өмнөговь аймгийн Баян сумын уяач Бацгийн мөнх хоёрын хурдан бар халзан өрөө явж байна. За жаахан үлдээ та өнгөрсөн жилийн хулц сумын төвд 100 жилийн ойн баяр наадамд бор өрөө найрагч байсан да Бацгийн мөнх хоёрын. За олон хурдан хэрэг мордолж байсан Монгол улсын тогломд байж Бат Төвжин жаажтын Бат цэргийн тамгатай хоёр адилхан хээр өрөө жилийн эндээс морддог. Өнөө жил сайн цагааны 100 жилийн соёлын хоёрмор түрүүлгэж байсан да. За 95 номертой Дундговь аймгийн Өлзий цөмийн Батмөнхийн Бацрангийн хурдан сартай өрөө өрөө. За 8 9 10 13 14 дээр явж байгаа маань дахиад нэг хойшлоо доо. Газар болоогүй юм чи. За 14 дээр сайн цагаан сумын уйгуул Дундговь аймгийн Өлзий цөмийн ирээд Батмөнхийн Бацрангийн хурдан сартай өрөө өрөө явж байгаа. За өнөөдрийн манай шууд дамжуулалтын юу тэгшэр Отог өрөөнд Отог майхан ажиллаж байгаа. За Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдар Жамбал дөржин Бүрдөржийн үеийн Донхорын сумын эсрэнгийн хурдан онгор энэ гарч ирж байна. Өлзий сумын засаг даргаар ажиллаж байсан Дундговь аймгийн Эрдэнэ сумын уугуул аймгийн алдарт Донхорын сумын эсрэнгийн хурдан онгор энэ уралдаж байна. За 108 номер юм уу Тангадмаа тамгатай энэ нөгөө мол Дундговь аймгийн Хулт сумын баяр наадам нөөжил айрагдаг хурдан зээр дээр байна. Сайн цагааны төгс 100 жилийн ойн баяр наадам 6 дурдсан Дундговь аймгийн сайн цагаан сумын 7 дугаар үгийн үеэж Мулан туяагийн Ядамдоржийн хурдан зээр дүрээ байна. Тангадмаа тамгатай хурдан зээр дүрээ. За урд нь Донхорын сумын эсрэнгийн хонгор өрөөг Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдартай Жамбал дөржин бүрдэж уйслагын даруулсан 15 дээр гарч ирсэн. За 16 дээр нь Тангадмаа тамгатай Молон туяагийн Ядамдоржийн хурдан зээр дүрээ явж байна. За Хулт сумын баяр наадам 4 дурдлаа. Сайн цагааны төгс 100 жилийн баяр наадам 6 дурдалсан энэ зээр дүрээ. За Сусармын хот гэрэлийн Тангадмаа ч арай биш юм болоо да. Иймэрхүү тамга дардаг шүү дээ. Аймгийн алдарт туяач. За энэ цагийн дунд гуйн шилдэг байж тийм Сусармын хот гэрэлийн Тангадмаа бас нэг иймэрхүү тамга дардаг зөвтийн гуйн дэр. За Жамбал дөржин бүрдөржин ширээтэй зузаа тамгатай хурдан хонгороо Донхорын сумын эсрэнгийн хурдан хонгороо 15 дээр явж байгаа. За урд талд нь 95 номертой Батмөнхийн Бацрангийн хурдан сартай өрөөрөө яваад байгаа. За одоо энэ ус туулаа тэгээ урагшаа гарна даа. Хоёр тойрны голоор гарч ирдэг дээр ирж байна энэ. За Өлзий цөмийн зүг 100 жилийн баяр наадам шүдлэнгийн уралдаан чарын шимтэй сайхан уралдаан болж байна да. 41 алтан дур дурлаж үзүүрийн өрөөнд тун сайхан хурдтай гараа явчихсан. За 15-аас хойш орж байгаа өрөөнүүдийг та бүхэндээ харуулж байна. За 108 номертой Сайн цагаан сумын оч Молон туяагийн Ядамдоржийн хурдан зэр Хулт сумын баяр наадам дайрган дээр сайн цагааны төгс 100 жилийн баяр наадамд 6 дурлсан. За түүний өмнө Өлзий сумын засаг даргаар ажиллаж байсан Дундговь аймгийн Эрдэнэ сумын уугуул. За Хулт суманд ажиллаж байсан да малын зоогоор Донхорын сумын эсрэнгийн хурдан хонгор байгаа. За 38 номертой Наранболдын Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын уяач аюулгүй домогтой хурдан өрөөрэй Наранболдын мөхцөргийн хурдан өрөөрэй жаахан үлдчихлээ дээ. Донхорын сумын эсрэнгийн хонгор өрөө урд талд нь Өлзий хотхоны Төвшингийн хурдан зээр залцсан өрөө Бацгийн мөнх хоёрын бор өрөө явж байна. За 95 номертой нөгөө Бацрангийн Батмөнхийн Бацрангийн хурдан зээр дөрөө яваад байгаа. За цаагуур нь 79 номертой Дундговь аймгийн сайн цагаан 7 дугаар үгийн ойж Бацгийн мөнхтийн хурдан зээр дөрөө энэ хэдийг өнгөлөөд байна. За Өлзийн хотын Батын хүү инкубаторын өрөөрөө ч үлдчихлээ дээ. 6 дээр яваадсан. За өнгөрийн өрөөн дээр нэг очъё доо. За дөрвөн өрөө бөө явцсан уу? Лав дэржийн амар 5 өрөө юм байна. Лав дэржийн амар тушингийн ангар өрөө хөтлөөд байгаа. Хорломагийн юм болтын хурдан зээр залцсан өрөө байгаа. Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын эр болд уйсан. За Хариултын өндрөөс мордож байгаа Хорломагийн юм болтын хурдан зээр залцсан өрөө өнгөний хэд өрөөнд явж байгаа. 13 номертой мордсон. За өнгөн дээр Хорломагийн юм болтын хурдан зээр талцсан өрөө байгаа. Ам үзүн дээр додсон би отхон даваагийн хурдан хээр айргийн 3 дээр лав дэржийн амар түвшингийн хурдан хонгор цаагуур нь Дундговь аймгийн Хулт сумын сумын алдарт байж Эрдэнэ чулууны сандаг сөрөнгийн хээр алцсан өрөө аман үзүн дээр ороод ирлээ. За дордсон би отхон даваагийн хээр өрөөний чинь номерын даргын болон Хэнтий аймгийн ганшаар туягдсан. Энэ адуунуудын нэг л байж таархан дээ. Лав дэржийн амар түвшингийн уян дээрээс мордсон байж таарах гээд байна. Номерыг нь харах юм бол 123 номертой бол ойр энэ 123 номертой хурдан хээр зэрэг хээр зөөлөө хайрагдсан энэ Хэнтий аймгийн ганшаар уягдсан дануудын нэг л юм байна да. За Хорломагийн оюун болдын зэр тал зүрэж сэлүүх юм байна уу? Ам үзүн дээр нь Дундговь аймгийн Хулт сумын сумын алдарт Эрдэнэ чулууны сандаг сүрэнгийн хээр алцсан зүрэ. За хээр алцсан үрээ нь бол дов үзсэн адуу шүү дээ. Хулт сумынхаа баяр наадам дөрвөлээд сайн цагааны төгс 100 жилийн баяр наадамд айрагдсан түмнэх байгаа. Доржсон би отхон даваагийн хурдан хээр 3 дээр. За 4 дээр нь лав дэржийн амар түвшингийн хурдан хонгор явж байгаа. Монгол улсын жүжигчин Дамбадарчгийн лав дэржийн амар түвшингийн хурдан хонгор. За Шуураагийн дэштэндэгийн төвчтэй саран тамгатай хээр 5 дээр юм 5 үрээ бөөн дүүхэн гараад ирсэн. За Хорломагийн оюун болдын халзан үрээ Дундговь аймгийн Хулт сумын Эрдэнэ чулууны сандаг сүрэнгийн хээр алцсан үрээ хоёрын үзүүр дээрээс гоё уралдаан болно доо. Аав нь бол Норжмагийн Эрдэнэ чулуун гэж сумын зам цалтай юм бөхөн байсан. За 3 дээр нь. Дундговь аймгийн Өлзий замын үндэсний бүхий холбооны тэргүүн Доржсамбын Отгонтовоогийн хурдан улаан хойроо Дундговь аймгийн Өлзий замын 3 дугаар багийн байж Доржсамбын Отгонтовоогийн хурдан хээр. За Өлзий замын тагт багийн уугуул хүн баг шүү. Доржсамбын Отгонтовоо. За Хорломоогийн Оюунболд бол Дундговь аймгийн Өлзий замын дэрт багийн хүн. За хонь хүүгийн зэглэгдэг хурдан азарга бол одоо өвөө одоо үйдэг байсан. За дараа нь бол Хорломоогийн уул гэж хурдан азарга байсан. За Хорломоогийн хүн бол одоо энд зэр талцвараар оролдуулж байгаа Оюунболд байгаа. За Лхагвадоржийн амар тушингийн онгор 4 дээр, Шураган Дашдундагийн өрөө 6 дээр. За арын хэдэн өрөө чи бөөн дүхээ ороод зайгаа сөрхий ойртуулсан юм байна да. За 79 номертой Дундговь аймгийн Сайнцгаан сумын гэж Батцхийн мөнхөдийн хурдан сартай зэр дүрээ 6-аар орж ирсэн. За 7 дээр нь Донхорын сумын сэрэнгийн онгор өрөөг шахсаар 7-оор орж ирлээ. Аймгийн алдартай Жамбал дөржийн бүрд ирж байгаа. За 8 дээр нь Дундговь аймгийн Сайнцгаан сумын уугуул Өлзий сумын хараад Батмөнхийн Бацрангийн хурдан хөрөн өрөө байгаа. Нар саран тамгатай хөрөн өрөө ингээ байраараа бол 8 дээр орж ирж байна. За нэг хойшоо жаахан үлдэх үү. За 9-ийн өрөө ард ойрхон байгаа хаа. За 9 дээр Өмнөговь аймгийн Баян сумын Батцхийн Мөнхөрийн хурдан бараалцсан өрөөг Дундговь аймгийн Хол сумын аймгийн алдартай Жамбал дөржийн мөрөд ирж байсан 9 дээр. За Өлзийн утгийн Батын өвөө инкубаторын зэр дүрээ 11 9 10 дээр. За 11 дээр Дундговь аймгийн Дэлгэрхангай сумын алдарт биш Наранбаатарын лам дорж байсан Өлзийн хотхоны Төвшингийн хурдан дээр талцуур явж байгаа. За ламдаа байж бол яг энэ даван дээр 2022 оны Мандлын хурд аймгийн бүсийн уралдаанд хурдан харамраа 5 дурдж байсан үеч үү дээ. За шаган харавдаг. За Бууркал гэж олон түмэнд алдарсан лам Наранбаатар гэж юм бэ. За Наранбаатарын хүн бол лам дорж байж байгаа. Дэлгэрхангай сумын бусаас сүүл үе тодорч байгаа шин залуу сайн байж байгаа. За Лхагвадоржийн амар түвшингийн хонгор руу сөрхий үлдчихлээ шүү. За Батцхийн мөнхөрийн хурдан бараал зүгээр явж байгаа. Өлзийн хотхоны Төвшингийн зээр тал зүгээр явж байгаа. Өлзийн отгийн Батын инкубаторын зээр дүрээ явж байгаа. За өнгөний хэд өрөөн дээр очих уу? Өнгөний хоёр өрөө чи их хол салаа явчлаа шүү дээ. За гурван өрөө хол салаа явчихсан. За нөгөө сандаг сөрөнгийн урдын хэр зүгээрээ Хорломоогийн Оюунболдын хурдан зээр тал зүгээр. За энэ хэдээс хойшоо явчих тийм ээ. За Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдартай Жамбал дөржин бүрдэржин байсан аймгийн алдартай Донхорын сумын сөрөнгийн хурдан хонгор 6 дээр. За 5 дээр нь 79 номертой мөрдсөн Дундговь аймгийн Сайнцгаан сумын байж Батцхийн мөнхөдийн хурдан зээр дээр байгаа. За Төв аймгийн Зуумуд сумын байж Шуурагийн Дашдундгийн өвчтөй саран тамгатай хээрүрээ 4 дээр байна. За ийм 3 өрөө 4 5 6 дээр явж байгаа. Үзүүр дээрээ бас багатаа сөрхийн хөдөлгөөн хийх байлгүй дээ. За 3 дээр нөгөө Доржсамбын Отгонтовоогийн хээрүрээ чи арын хэд өрөөндөө дайруулж байгаа дээ. 3 дээр яваад байгаа энэ Хэнтий аймгийн Гашат уягцын ядруудын лиг байх гээд байна да. Унсан хүүхдийг нь харахад хүүхдийг солиод авчааг бол хурдан хээрүрээ 3 дээр явж байгаа. Үндэсний бүхий холбооных нь тэргүүн Доржсамбын Отгонтовоогийн хурдан хээрүрээ 3 дээр. За 2013 онд хязаалан руу хайрагдаж байсан баг шүү. Доржсамбын Отгонтовоо энэ дун дээр. За хээрүрээ 3 дээр байгаа. Бас чих хатгаад байгаа юм шүү. Доржсамбын Отгонтовоогийн хурдан хээрүрээ цагаан хосон тамгатай хээрүрээ 3 дээр. За өнгөний 2 өрөөн дээр очъё. За тоосон өрөөтэйг л хөдлөөд байгаа харагдаж байна да 2 өрөө. За Дундговь аймгийн Хулд сумын алдарт яаж Эрдэнэ сандаг сөрөнгийн хурдан хээр алзан өрөө өнгөн дээр байгаа Монгол улсын тодмол авч лавгийн цонлогийн унган намхтай хурдан хээр алзан өрөө өнгөн дээр байгаа. За чих атгаад байна да хээр алзан өрөө өнөөдөр дов үдсэн түмэн гэдэг чинь бас нэг арай өөр уралдаан үзүүлнэ л дээ. Аман үзээрэн Дундговь аймгийн Өлзий сумын байж Хорломоогийн Оюунболдын хурдан зээр тал зүрээ явж байгаа. Дундговь аймгийн Өлзий сумын нэгдүгээр өгийн Монгол улсын алдартай дэмжих зоодлын эрүүл зүйн тааруулсан Доржсамбын Отгонтовоогийн хурдан хээр хүүхэд хөдөлгөөр хоёр өрөөн дээр аваачсан. За дэлтэн хээр 3 3 дээр яваад байгаа. За лавгийн зэндлэгийн унган хээр алзан өрөө өнгөн дээр байгаа аман үзэн дээр нь Хорломоогийн Оюунболдын хурдан зээр дүрээ яваад зээр тал зүрээ явж байгаа. За Монгол улсын алдартай Эрболд ингээ өнөөдөр хоёр дахь хайргаа авах нь дээ. За Хулд сумын залуухан уяач сандаг сөрөнгийн бор өчигдөр Дундговь аймгийн Луус сумын төг 100 жилийн баяр наадам сонгуул дунд насны ангилалд хурдан бор халзан үрээгийн айрагдуулж байгаа харагдаж байсан да. Бар халзан үрээг бол даагандаа Хулд сумынхаа баяр наадамд аман үзэнд дурдлуулж байсан. Эрдэнэ жилийн сандаг сөрөн гэж одоо Хулд сумын бас ирээдүйтэй залуухан уяач үе. За ингээд хээр халзан үрээ жирэн бүтэн биеэрээ илүү гараас хэлбэлзээд байгаа шүү дээ. Монгол улсын тод мандаа байж лавгийн зондлогийн унган намхтай юм байна. Алдарт соён бүрэн газрын улсын бүсийн уралдаанд дөрөв түрүүл гэж үнэхээр гайхамшигтай сайхан амжилтыг гаргасан Завхан аймгийн Улиастай сумын яриа Завхан аймгийн анхны тодмондоо байж лавгийн зондлогийн унган намхтай хурдан хээр алзуураа өнгөн дээрээ гараад ирсэн. За хавган гамбалдынхан энэ Эрдэнэ жилийн сандаг сүр хамтдаа гал уягаар ойдог. За зээр дүрээ бол бас жаахан дараатай яваад байгаа шүү дээ. За Эрболдын уяаны адуу гэдэг бол үзүүр дээрээ хөдлөж таарна л да. За тэгэд таарна тэр бүтэн биеэр нь илүү гаргаад өнгөлүүлээд авсан да Хорломоогийн Оюунболдын хурдан зээр дүрээг. За одоо энэ олон хуралцсан үр харин тесэрч чаддаг юм болоод аман хөзөөний сандаг сөрөнгийн хурдан хээр алзан үрээ одоо бол ер нь илүү гаргаж чадахгүй шүү. За цаана хүүхэд их сүрхий өнгөлүүлчлээ. Монгол улсын алдарт ээж Эрболдын хурдан зээр тал зүрээ Хорломоогийн Оюунболдын хурдан зээр тал зүрээ өнгөн дээрээ гарсан. За хээр халзан үрээг дахиад шахаад халзан үрээн дээр аваачсан. За Хулд сумын уугуул Өлзий сумын яриад Эрболдын уйсан Хорломоогийн Оюунболдын хурдан зээр тал зүрээ өнгөн дээрээ байгаа. Ард дээр нь Дундговь аймгийн Хулд сумын ээж Эрдэнэ жолооны сандаг сөрөнгийн хурдан хээр халзан үрээ хоёр үрээтэйг дагаа орсон дээр ухаад Доржсамбын Отгонтовоогийн хурдан хээр үрээг энд хүүхэн шухраа хөдлөгсөн зодгоо өнгөний хоёр өрөөнд дээр очиж чаддаг юм болов. За. Зээр дүрээ зээр талцсан өрөө чи тоос нөрөө тэгэн жаахан зөв тийшээ гардаг чи харин юу болдоо. Хашир үг цааш нь дараад хамтааруулаа цааш нь дараад байгаа харагдаж байна. За, Дундговь аймгийн Өлзий сумын нүх 100 жилийн баяр наадмын өнгөн дээр Дундговь аймгийн Өлзий сумын онгол улсын алдартай дэмжиг саатлын эрүүлтийн үйсэн Удам туяаж хорломоогийн хоёрмолдын хурдан зээр талцсан үрээ түрүүлж байна. За, хээр алцсан үрээг захиад тохуулсан да. За, хоёр талаар нь жухраа хөдөлгөсөн хөдлөхөөр наашаа явчихад байгаа харагдах юм да. Зээр дүрний чинь нэг хэцүү юм нь зээр талцсан үрээ. За, хорломоогийн уямбалдын хурдан зээр талцсан үрээ тоос нөрөөтэйгөө хөдлөө. За, ямар ч байсан гүйцэтгэхгүй байна. За, тугныхаа нагуур юм орчих дээ. Тэр л хэцүү байна. За, цааш нь үгэд дараад уужруулж аваад за, туган дээр шогшоод за, хорломоогийн уямбалдын хурдан зээр талцсан үрээ түрүүлсэ. Дундговь аймгийн Хулд сумаас Эрдэнэ чулууны сандаг сурангийн хурдан хээр алцсан үрээ аман үзүү тавгийн сандлын онгон тамгатай хээр алцсан үрээ аман үзүү Хулд суманд амжилт төрүүлсэн. За, Доржсон би отхон доогийн хурдан хээр айргийн 3 урдалж байна. 123 номертой. За, өнөө жилийн Хулд сумын баяр наадмын түрүү. За, сартай өрөө өрөөж нөө 79 номертой өрөөрөө хойноос ороод ирсэн үү? За, 79 номертой Дундговь аймгийн сайн цагаан сумш Батчгийн мөнхтийн хурдан өрөөрөө айргийн 4 урдалж байна. За, 5 Донхорын сумын сүрэнгийн ангуур авсан баха да. Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын гол Өлзий сумын засаг даргаар ажиллаж Донхорын сумын сүрэнгийн хурдан ангуурыг Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарч Жамбал дөржин бүрүүд үрж айргийн 5 дурдуулж байна. За, 6 нөгөө шуураг нэш тэндгийн хурдан хэррээ байх ёстой доо. За, Жамбал дөржин бүрүүд үрж буйны Батчгийн мөнхийн хурдан бор байна. Нэгдүгээр голд байна. Өлзийн хутгийн Батын Инкубаторын зээр дүрээ цаагуур нь орсон. За, 6-гаар Батчгийн мөнхийн хурдан бор руу 7-оор Инкубаторын хурдан зээр дүрээ 8-аар Өлзийн хотхны Төвшингийн халзан орлоо. За, 9-оор 95 номертой Батмөнхийн Бацрангийн хурдан халзан орсон. За, 10-аар 189 номертой зээр дүрээ араас орж орчлоо шүү. Энэ 189 номертой Лхагва төрчин амар Түвшингийн хурдан хүр өрөө хойноос орж ирээд 10-аар орчлоо. Хонгор өрөө суучихсан юм байна. За, 11-ээр Төв аймгийн 100 модын Шуураг тэндгийн хурдан хоёр орлоо. За, баяр хүргэе. Удам туяач хорломоогийн уямбалд түрүү авлаа. Үзэгчдэд өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? Аа, би Дундговь аймгийн Өлзий сумын Харламаагийн Оюунболд гэдэг хүн байна. За, халзан ямар удамтай одовлээ? Энэ миний багш дэмжиг задлан эрүүлт гэж байгаа юм. Өгсөр өнөөдөр сайхан. Хэний унагаад вэ? За, өнгөрсөн жилийн Дэлгэр ангад ойрхон газар мөн үү шүү? Мөн. А, тэр юм байна тийм ээ. За, бас 3 үеийн удам туяаж байгаа тийм ээ. Бордсон болгонд айрагдсан шүү. Тий. За, танай өвөө бас хурдан мөртэй хүн байсан да тийм ээ. Мама өн хүүгдэг юм. Тэгэлгүй яах. Өвөө аавынхаа залгамжлал сайхан гардаж баярлалаа. За, баярлалаа. За, баяр хүргэе. Хөлзөт сумын 100 жилийн баяр наадам хээр аль зүгээр үзүүр уралдаж байгаа аман үзүүлээ тийм ээ. Өөрийгөө үзэгчдэд сайхан танилцуулахгүй. За, намайг Дундговь аймгийн Хулд сумын Эрдэнэ чулууны сандаг сэрэн гэж хүн байна. За, өнөө жил Хулд сумын дөрөв тийм ээ. Тэ Хулд сумдаа түрүүлээд сая Сайн цагаан аваад. Сайн цагаан аваад тавлаа айргийн тав. Өөрөөр нь уралдав алзуураа. Уралдаагүй битүү. Монгол улсын тодомлын саналыг унгаа. Тэ унгаа одоо. Сандлаг маань ямар цагаан төлөв вэ? Нөгөө Тагарбаа хотын далай зэрд гэдэг юм ба. Зээр дазархан тэрний төлийн төл. Аа. За, баяр хүргэе. Санаах өөрөө унгаа. Өөр нь унгаа. Тий. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, баяр хүргэе. Өөрийгөө үзэгчдэд сайхан танилцуулахгүй. За, баярлалаа. За, Дундговь аймгийн Өлзий сумын нэгэн засаг даргаар ажиллаж байсан баг тийм ээ. Тэгсэн. За, хонгор рооны удам могшил Жамбал орчин мөрөдөж байна дээрээс. Тийм, Жамбалдоржин мөрөдөж уйж байгаа. За, ер нь хэдэн насны морьтой ирсэн Өлзий сумын 100 жилийн баяр наадам. Одоо ганц өрөөт ирсэн. За, баярлалаа амжилт. За, баярлалаа. За, баяр хүргэе. Өөрийгөө үзэгчдэд сайхан танилцуулахгүй. За, би Дунд аймгийн Өлзий сумын Дорцон би Отгон даваа гэдэг хүн байна. За, ямар удамтай байна? А, харь өрөө манай Дунд аймгийн сайн цагааны твшийн улсын алдарт туяач, аймгийн алдарт туяач Шатаргой унаган түүний тэгээ бор шатаргой унаган адуу байна. Тэгээ хүү одоо Мөнхталай дүүдээ маш их баярлалаа. Манай Мөнхталай дүү ч бас сумын алдарт туяач. Тэгээ сайхан гурваллаа. Сумынхаа түүх 100 жилийнхаа баяр наадамд үрээгээ айрагдуулсанд маш их баяртай байна. За, 11 жилийн өмнө бор руу айрагдаж билүү? 10 тэгсэ бор өрөө айрагдаж ирсэн. Тэгээ яг хав ямар тач уяж хурдлуулсан дүүдээ л байда баярлалаа да. Манай дүү сайхан байна. Түүх 100 жилийнхаа аваар бас шүтлүүрээ айргийн гуравт орууллаа. Би ганц үрээ ирсэн. Үндэсний бүхий холбооны тэргүүний хувьд бас нутгийн зан олон мэндчилгээ дэвшүүлэхгүй. За, тэгээ нийт нутгийн зан олондоо энэ жил хотод сайхан наадаарэ. Нутгийн минь 100 жил дэлгэр сайхан наадж байна. Саяхан гантай байсан одоо цаг тавилаа. Олон түмний харсан заяа байдгийн байна. Тэгээ нутаг орон минь нутгийн зан олондоо ахан дүүстэй дэн хотод сайхан наадцгаагаарай л гэж хэлье да. Баярлалаа. За, баярлалаа. За, Дундговь аймгийн Өлзий сумын түүх 100 жилийн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдаанд 41 үрээ уралдаад за, Монгол улсын алдарт Ервэлтийн байсан хорломоогийн оюун болтын хурдан зээр тал зүрээ өнгөрсөн жилийн Дэлгэр хангай сумын зууд айрагддаг зээр тал зүрээ мөн шиг байна. Тэр дөрвөлж байна. За, аман үзүүн Хулд сумын яриад сумын алдарт Эрдэнэ жилийн сандаг сурангийн хурдан хээр ал зүрээ өнөө жил хулдтаан төрүүлээ сайн цагааны хувьд айрагдсан хээр ал зүрээ аман үзүү. За, айргийн гурав үндэсний бүхий холбооны тэргүүн Дорж сумын отхон даваагийн хурдан хээр үрээ орж байна. За, айргийн дөрвөрчээр ямар орчлоо? Айргийн тавд. Аймгийн алдарт туяач Донхорын сумын сэрэнгийн хурдан Хонгор аймгийн алдарт Жамбал Пүрэвдорж Баясгалан дарааж хурдлууллаа. Хурдан шүдэн насны морьдын уралдааны түрүүн баганаа дурдсан морьдын байш шагналыг Монгол Улсын аварга малчин Ц Бачаргалын гэр бүлээс Аман хүзүүн дурдсан шүдлэнгийн бай болон хүүхэн үр хүүхдүүдээс аймгийн 3 дурдсан шүдлэнгийн бай сүрэн торын эрэлчин аймгийн 4 дурдсан шүдлэнгийн бай Борисын Амгалан сумын аварга малчин Борисын Амгаланбаатар аймгийн 5 дурдсан шүдлэнгийн бай сумын аварга малчин Батын Экватор нар бай шагнал журмшуулж байгаа юм байна. Наадамчин баяр хүргээрэй.